Их хурлын нийгмийн бодлого боловсруулж соёл шинжилх ухааны байнгын хорооны 2018 оны 4-р сарын 27-ны өдрийн 11 тоо тогтоолоор боловсруулалтын тухай, дээд боловсруулалтын тухай, дээд боловсруулалтын санхүүжилт, суралцагчдын нийгмийн баталгааны тухай хуулийн хэрэгжилтийг шалгах, Монгол Улсын Консерватори, хөгжмийн дээд боловсруулалтын байгууллагын үйл ажиллагаа, санхүүжилт, мэргэжлийн урлагийн салбарын хүний нөөцийг бэлтгэж байгаа байдалтай танилцах, цаашид авах арга хэмжээний тухай шийдвэрийн төсөл боловсруулж байнгын хорол танилцуулах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын их хурлын гишүүн ундраагаар ахлуулан байгуулсан. Ажлын хэсэгт мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөх санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын дэд хэсгийг боловсруулалт соёл шинжилх ухаан спортын дэд сайд Ганбаяр ахлан, дэд ажлын хэсэгт боловсруулалт соёл шинжилх ухаан спортын сайдын зөвлөх Мөнх-Оргил, Улсын их хурлын тамгын газрын мэдээлэл хяналт шинжилгээ, үнэлгээний албаны зөвлөх Он Чимэг, байнгын хорооны ажлын албаны зөвлөх Болормаа, референт Мажиг Сүрэн, боловсрол соёл шинжилх ухаан спортын яамны дээд боловсролын бодлогын газрын дарга Амар Жаргалан, ерөнхий боловсролын бодлогын газрын дарга Нэм Очир, соёл урлагийн бодлогын газрын дарга Сэргэлэн, санхүү хөрөнгө оруулалтын газрын дарга Галсан Хүү, дээд боловсролын бодлогын газрын мэргэжилтэн Баяр, Монгол Улсын ардын жүжигчин Урт Насан, Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэгдсэн Чин Баттар ажилласан бөгөөд ажлын хэсгийн нийт бүрэлдэхүүн 2018 оны 5 дугаар сарын 2-ны өдөр Монгол Улсын Консерваторийн үйл ажиллагаатай танилцаж, багш ажилтнуудтай уулзаж санал бодлогыг нь сонсож ажилласан. Монгол Улсын Консерватори 1937 онд театрын дэргэдэх уран сайхны сургууль нэртэй анх байгуулагдсан. Хөгжим драмын сургууль, театр хөгжмийн дунд сургууль, хөгжим бүжгийн дунд сургууль, хөгжмийн коллеж, хөгжим бүжгийн коллеж нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулж, мэргэжлийн урлагийн салбарыг хүний нөөцөөр хангах, ард түмнийг соён гэгэрүүлэх, олон улсын тавцанд Монгол улсын нэрийг сурчлах үүргээ нэр төртөө биелүүлж яваа 81 жилийн түүхтэй боловсруулалтын ууган байгууллагуудын нэг юм аа. 2016 оны 4-р сарын 14-ний өдөр батлагдсан дээд боловсруулалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиар консерватори хөгжмийн дээд боловсруулалтын байгууллагыг хөгжмийн дээд боловсруулалтын байгууллага гэж заасны дагуу боловсруулалт соёл шинжилх ухааны сайдын 2017 оны 7-р сарын 24-ний өдрийн А-дроб 84-р тушаалаар хөгжим бүжгийн коллежийг ангиллал ахуулж консерватори болгосон. Консерваторид 2017-оос 18 оны хичээлийн жилд үндсэн 179, гэрээ 43, цагийн 46 багш, захиргаа аж ахуйн 68 ажилтнтай, 12 мэргэжлийн танхим, 1-ээс 9-р ангид 229, 10-аас 12 дугаар анги буюу коллежид 242, бакалавр 544, нийт 1029 оюутан сурагчид мэргэжлийн төгөлдөр хуур, жавтас төгжим, үндэсний хөгжим, үлээвэр цохвор, бүжиг, цирк, хөгжмийн ухаан, дуулааны мэргэжлэр суралцж байна. Монгол Улсын Консерваторийн үйл ажиллагааны үндсэн зорилго нь урлагийн баг, дунд, дээд боловсрол, төгсөлтийн дараах болон мэргэжлийн нэмэлт боловсрол болгох, мэргэшүүлэх замаар хувь хүний ухамсар, соёл, хүмүүнлэгийн ёсны хэрэглээний шаардлагыг хангах, мэргэжлийн урлагийн ажилтан болгон бэлтгэх, боловсролын үйлчилгээг чанартай үзүүлэх явдал билээ. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны 2016-аас 20 оны хөтөлбөрт соёл урлагийг хөгжүүлэх бодлого санхүүжилт, удирдлага зохион байгуулалтын шинжилгээ хүрээнд үндэсний болон сонгодог урлаг, нүүдлийн соёл иргэншлийг төрийн ивэлд байлгаж, хүний нөөцийг бэлтгэх, хөгжүүлэх бодлогыг тодорхойлох, мэргэжлийн боловсон хүчнээр хангах, уран бүтээл төрөх, уран бүтээчдийг урамшуулах, санхүүжилтийн тогтолцоог боловсронгуй болгох талаар цогц хэмжээ авч хэрэгжүүлнэ гэж заасан. Ажлын хэсэг консерваторийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцаад боловсролын чанартай үйлчилгээг үзүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэхийн тулд тус сургуулийн үйл ажиллагааг төрөөс бодлогоор дэмжих үүднээс дараах арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай гэж санал болгож байна. 1. Монгол Улсын Консерваторийг боловсролын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-ийн 1 дахь хэсэгт заасан дээд боловсролын сургалтын байгууллагын шаталсан сургалттай баг, дунд, мэргэжлийн дээд боловсрол олгодог сургалт эрдэм шинжилгээний хэв шинжтэй их сургууль болох талаар боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг Монгол Улсын засгийн газраас боловсруулан улсын их хурлд өргөн мэдүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Консерватори нь олон улсад хөгжмийн их сургууль гэж ойлгодог бөгөөд дээд боловсролын тухай хууль зааснаар докторийн сургалт эрхлэх эрх зүйн орчин бүрдээгүй байгаагаас адил түвшний консерватори шиг үйл ажиллагаа явуулах боломжгүй байна. Цаашид мэргэжлийн онцлог, олон жилийн тасралтгүй хичээл зүтгэл, хөдөлмөр олон цагийн хичээлтийн үр дүнд боловсрол эзэмшин, соёл урлагийн байгууллагад ажилласны дараа цалин хөлс бага байдаг боловч сэтгэл зүрхээрээ урлаг соёлыг хөгжүүлэх, бүх нийтийг соён гэгэрүүлэх үйлсэд гар бие оролцсон ажилтдаг зэргийг харгалзан, консерваторийн боловсрол эзэмшүүлэх зардлыг төрөөс хариуцах талаар боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг нарийвчлан судлаж, хуулийн төсөл боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэх чиглэлээр судалгаа хийх засгийн газарт чиглэл болгох нь зүйтэй гэж үзэж байна. Бусад орны консерваторийн хувьд мэргэжлийн урлагийн сургууль учраас төрөөс 100% санхүүжүүлэн дэмждэг тогтолцоотой. Төр консерватори
консерваторийн боловсрол олох зардлыг бүрэн хариуцвал жил бүр ойролцоогоор 3.7 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай гэсэн тооцооллыг яамнаас гаргасан байна. 2. Сургалтын орчин, суралцах нөхцөл боломжийг бүрдүүлэх асуудалд анхаарах шаардлагатай гэж үзлээ. Энэ хүрээнд сургалтын хэрэглэгдэхүүний, хөгжмийн зэмсэг, урлагийн номын сан, аудио, видео шийдэлтэй линкофоны кабинет, циркийн болон дуурийн театрын студийн хүрэлцээ, чанарыг сайжруулахад шаардлагатай зардлыг жил бүрийн төсвийн төсөл тусган хэрэгжүүлдэг байх шаардлагатай байна. Нийт тоног төхөөрөмжид 7.1 тэрбум төгрөгийн төгрөг шаардлагатай байна гэсэн тооцоол гарлаа. Зөвхөн хөгжмийн зэмсгийн тухайд тус сургууль нь 1970 оноос хойш нийлүүлэгдсэн хөгжмийн зэмсгүүд хэрэгжилж байгаа бөгөөд зэмсгүүдийн 80% нь хуучнаар зөв талбайд улс ардчилсан герман улсуудад үйлдвэрлэсэн үйлдвэрийн аргаар хийгдсэн мастер ус зэмсгүүд бөгөөд олон жилийн сургалтын явцад илэгдсэн сургалтын чанарт зөргөөр нөлөөлж байна. Энэ нь эрүүл ахуйн шаардлагыг үл хангахаас гадна суралцагчийн бие даан суралцах хэрэгцээг хангаж чадахгүй байна. Хөгжмийн зэмсгийн хүрэлцээ хангалт багтаагаас болж урлагийн салбарыг сонгон суралцж байгаа хүүхдийн ар гэрийнх нь эдийн засгийн дарамт нэмэгдэж байгааг энд бас дутхан зүйтэй байна. Одоогийн байдлаар сургалтын хэрэглэгдэхүүнийг шинжилэн сайжруулах хүрээнд нийт 7.7 тэрбум төгрөг шаардлагатай байна. Сургалтын хэрэглэгдэхүүн тоног төхөөрөмжийг шинжилэн сайжруулахад шаардлагатай хөрөнгийн их усурыг төсвийн ерөнхийлөгчийн захирагчийн төсвөөс мөн гадаадын зээл тусламжаас төсвийн жил бүр төсөв шалтгаалтайгаар санхүүжилт шийдвэрлэх нь зүйтэй гэж үзлээ. Түүнчлэн удирдлагын мэдээллийн систем, програм хангамж удирдлагатай, аюулгүй байдал, камержуулалтын асуудлыг мөн нэг зэрэг шийдвэрлэх нь зүйтэй байна. 3. Консерваторийн сургуулийн хичээлийн зорилтын барилга байгууламжийн засвар үйлчилгээ, шинээр баригдах харьяа циркийн сургуулийн байр бариулах, сургалтын тоног төхөөрөмжийг сайжруулах хөрөнгө оруулалтыг 2019 оноос эхлэн төсвийн төсөлд тусгаж шатгаалтай шийдвэрлэх шаардлагатай байна. 1962 онд ашиглалтанд орсон хичээлийн 2 дугаар байр хотын А зэрэглэлийн бүсэд оршдог бөгөөд өнгө үзэмж муутай сүүлийн 40 жил их засварт ороогүй. Дээрх байдлаас тус байр нь дээврийн цооролт, элэгдэл үүсч, бороо цас гоожих, үнээс болж өрөө тасалгааны хэвийн дулаан алдагдах, үнэт хөгжмийн зэмсгүүд хагарч гэмтэх нөхцөл үүссэн байна. Тус сургуулийн байр нь 2017 онд үйл ажиллагаа явуулахад нэн эсэлттэй гэсэн мэргэжлийн хяналтын байгууллагын дүгнэлт гарсан байна. Концертын 2 их баг танхим нь тогтчил тоног төхөөрөмжийн дутагдaltaй гэрэлтүүлгийн өрөө танхим акустик нь сургалтын шаардлага хангахгүй байгааг нэн дараа бас шаардлагатай байна. Циркийн сургуулийн байрны асуудал онцгой анхаарал татж байна. Монгол Улсын циркийн урлагийн сургалтыг эрхлэн явуулж байгаа цорын ганц улсын сургалт нь хэвийн үйл ажиллагаа явуулахад нэн эрсдэлтэй байдалтай байна. Хуучин циркийн байр 2015 оны 5 дугаар сарын 26-ны өдөр шатсан учраас өнөөдрийн Аса циркийн байрыг 1 сарын 15 сая төгрөгөөр түрээслэн 22 м хүртэл өндөртэй орон зай шаардлагатай сургалтуудыг явуулж байна. Хуучин циркийн байранд анхан шатны 5 төрлийн хичээллийг ордог бөгөөд энэ техникийн шаардлага хангахгүй байгаас гадна хүний амь нас эрүүл мэндэнд эрсдэл учруулах нэн эрсдэлтэй байдалтай байна. Үүнээс дүгнэхэд циркийн сургалтын байр барих ёсоогүй шаардлагатай байна. Татвар байрны асуудал ч гэсэн анхаарал татж байна. Консерватори нь ерөнхий боловсруулалтын сургууль зориулсан суралцагчдын татвар байртай. Гэвч оюутны татвар байргүй гадаад дотоодын оюутнууд мэргэжилтийн багш нарыг хүлээн авах боломжгүй. 2017-оос 18 оны хичээлийн жил гадаадын 11 оюутан 1 жилийн $2,500 суралцж байна. Цаашид багш оюутан солилцох, гадаад оюутны тог нэмэгдүүлэхэд татвар байр чухал ач холбогдолтой байна. 4. Монгол Улсын Консерватори нь ганцаарчилсан сургалт дагнасан, шатлсан сургалтын тогтолцоотой бөгөөд нэг суралцагчид 1-2 багш ганцаарчилсан хичээл ордог, шавь сургалт явуулдаг зэрэг онцлогийг харгалзан сургалтын хувьсах зардал болон урсгал зардлын хэмжээг нэмэгдүүлэх шаардлагатай байна. Одоогор тус сургууль мэргэжлийн боловсруулалтын хувьсах зардал олгогдохгүй бөгөөд боловсруулалтын тухай хуулийн 42 дахь заалтын дагуу баг болон суур боловсрол эзэмшүүлэх хувьсах зардал нь Эрдэнэ сургалтын хөтөлбөрт үндэслэн боловсруулагдсан байна. Одоо мөрдөж буй Монгол Улсын засгийн газрын 2016 оны 242 дугаар тогтоол заасны дагуу баг дунд боловсрол эзэмшүүлэхэд нэг суралцагчид ногдох хувьсах зардлын дундаж хэмжээний дагуу тооцвол нэг хүүхдэд дунджаар 286-аас 407 мянган төгрөг байна. Энэ тухайн сургуулийн хувьсах зардлыг консерваторийн сургалтын хөтөлбөрт үндэслэн тогтоох шаардлагатай. Урьдчилан тооцоосноор хувьсах зардлыг 8 дахин нэмэгдүүлснээр хэрэгцээтэй багш нарын ажилуулах цалингийн санг бүдүүлэх боломжтой бөгөөд нэг хүүхдэд ногдох хувьсах зардал 3.2 сая төгрөг болохоор байна. 5.
Сургалт судалгааны санхүүжилтийн тогтвортой их усүрийг бүрдүүлэх зорилгоор дэд сан байгуулах, сангийн хөрөнгө арвижуулах, олсон орлогоо өөрсдөө зарцуулах хэрэгтэй байхаар хуулиар зөвшөөрөгдсөн үйл ажиллагаа эрхлэхэд арга зүйн болон бусад холбогдох дэмжлэг тусалцааг төрөөс үзүүлэх шаардлагатай байна. 6. Олон улсын ижил төвчний консерваторитой хамтарч ажиллах, туршлага солилцох, уран бүтээлч үйл ажиллагаа ба судалгаа шинжилгээ, багшлах боловсон хүчний нөөц, мэргэжилтэн болон удирдах ажилтныг бэлтгэх, давтан сургах, мэргэжил дэвшлүүлэх, мэргэшүүлэх, суралцагчдаар дамжуулан урлаг соёлын салбар ухааныг хөгжүүлэх, гарсан үр дүнг боловсруулалтын үйл ажиллагаанд ашиглах чиглэлээр хөтөлбөр боловсруулан баталж, үе шаттайгаар хэрэгжүүлэх ажлыг Монгол Улсын засгийн газар чиглэл болгохоор санал оруулж байна. Урлагийн дунд ба дээд боловсралтай мэргэжилтэн болох арга зүйг эзэмшсэн багшлах өндөр түвшний хүний нөөцийг бэлтгэн нийгмийн хэрэгцээ шаардлагыг хангах хүрээнд консерваторийн багшлах боловсон хүчний нөөцийн асуудалд онцгой анхаарах шаардлагатай байна. Өнөөдрийн байдлаар консерваторийн 36 багш мэргэжил дэвшлүүлэх шаардлагатай, магистрантурд 25, докторантурд 36 хүн сурах хүсэлт гаргасан байна. Мэргэжлийн ганцаарчин сургалттай тус сургуулийн онцлог нь нэг сурагчид ногдох багшийн тоо 2-4 байдаг. Сургалтын хөтөлбөрт тусгагдсан нийт цаг 220 мянган цаг байна. Үүнийг нэг хичээлийн жилд ногдох нэг багшийн норм 620 цагтай харьцуулах юм бол 354 багшийн оронтой байх тооцоол гарч байна. Эндээс 156 багш дутагдж байгаа нь тооцоотой байна. Консерваторийн багш нь мэргэжсэн ур чадвартай уран бүтээлч байх шаардлагатай байдаг нь бусад ихтэй сургуулийн багшийг өмнөх үлэмжээс эдмийн зэрэгээс ялгадгаараа онцлогтой юм аа. Дээрх асуудлуудыг шийдвэрлэхэд холбогдох арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай байгаа тул Монгол Улсын засгийн газар үүрэг чиглэл өгөх зүйтэй гэж үзэж Монгол Улсын Консерватори хөгжмийн дэд боловсруулалтын байгууллагын талаар авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг боловсруулан байнгын хорооны гишүүдэд танилцуулсан болно. Тогтоолын төслийг хэлэлцэж баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.